төрийн шимтгэлийн хувь хэмжээ одоо 17% байгаа. 2% нэмэгдүүлэх байсныг ерөнхийдөө 20 орж ирээд одоо бас нэмэгдүүлээгүй энэ оныг өнгөрүүлсэн байгаа. За ер нь энэ 19% тэтгэврийн шимтгэлийн хэмжээ маань өөрөө бол 2007 оны хэмжээ, хувь хэмжээ. 2008 онд эрс бууруулад эргээд одоо тэтгэврийн сангийн алдагдлыг одоо бас үүсгэсэн орлого зарлагын одоо энэ зөрүүгийн үүсгэх маш том нөлөөллийг бий болгосон ийм асуудал байгаа маа. Одоогийн байгаа тогтолцоогоо эвдэхгүйгээр дээрэс нь нэмэлтээр хувийн тэтгэврийн одоо энэ тогтолцоог нь оруулъя гэдгийг бид нар одоо яам өөрөө дэмжиж явж байгаа шүү дээ. Бид нар бол үнийг одоо яриад явж байгаа. Гагцхуу одоо яг зарчмын зөрүүтэй асуудал нь одоо цуглаж байгаа энэ 17%-асаа 4%-ийг шууд одоо автоматар хувийн тэтгэврийн сангуудад өгчхөөд эргээд өөрөөхөө 17%-аараа авч хэрэг одоо авч байсан тэр ачаараа ачаага хിവэр нь олгоод за хувийн тэтгэврийн сангууд хизээнээс ямар хэмжээнд хинт одоо бас өгөөж өгөөд ирэх вэ гэдэг асуудал нь зохицуулагдаагүй байгаа цагт бид одоо шууд хувийн улсынхаас хувь руу шилжүүлж болохгүй гэдгийг одоо учрал гишүүнтэй ажлын хэсгийнхаа хүрээнд ч гэсэн ерөнхийдөө яриад одоо энэ дээр санал нэгдээд явж байгаа гэж ойлгож байгаа. Бүгдээрээ нэг зориг гаргаад шийдчихье. Монгол улсын тэтгэврийн тогтолцоог хуваарлт юм биш, хуримтлал руу бүрэн шилжүүлье. Тэгээд нэрийн дансанд үлдсэн чөлөө төлдөгдлүүдийг нь аваад банк руу хийдэг. Тэгээд банкуд нь дампуурдаг. Нийгмийн даатгалын тэр чөлөө төлдөгдөл төр амилдаг. Хэдэн банкудаас болж энэ улс чинь одоо банкны барьцаанд орлоо. Тийм учраас энэ хуваарлт юм биш, хуримтлалын тогтолцоо руу шилжүүлье. 90 оны одоо бага төрөлтийн үеийн залуучууд 60 оны их төрөлтийн үеийнхний тэтгэврийг өнөөдөр төлж штэ. 60 оны одоо их төрөлтийн үеийнхэн чи тэтгэврт гарцсан. 90 оны баг төрөлтийнхэн чи энэ тэтгэврийг төлж байгаа байхгүй юу? Тэгэхээр 3 залуу нийлээд нэг одоо ахмад хүний тэтгэврийг төлж гин гэсэн үг. Энэ байдал үргэлжлэх юм бол тэр дөрүн дээр яаман дэрсэн судалгаан дээр байсан 2030 он гэхэд бол нэг хүний тэтгэврийг төлөөд ер нь тэтгэвэр авахгүй юм билээ шүү. Алстаа 2030 онд одоо хувийн хуримтлалын одоо тогтолцоо руу шилжнэ гэсэн үе шаттай хэрэгжүүлэх бодлогууд нь бол суугаад явж байгаа.